Магтаалын дуу. Мөнхийн эзнийг магтцгаая. Шинэхэн зохиосон дуугаа түүнд зориулан дуулцгаая. Мөнхийн эзэнд үнэнч хүмүүсийг хуран цуглахад нь түүнийг магтан дуулцгаая. Үүсгэн бүтээгч түүнийгээ бодохдоо Израилийн ард түмэн баярлан хөөрөх болтугай. Эзэн хаан түүндээ Сион уулын ард түмэн баяр талархлаа өргөн барих болтугай. Алдар нэрийг нь тэд үжиглэн магтах болтугай. Ятга хит сөгжмөөр аялгуулан магтах болтугай. Учир нь гэвэл өөрийнхөө хүмүүсийг хараад мөнхийн эзэн баясдаг. Төлөв даруй хүнд тэр ялалт өгөөд яруу алдраа чимгэлдэг. Үнэн ч найдвартай хүмүүс ялалт үзээд баяр хөөртэй болох болтугай. Унтах нойрооч хумартан баярын дуугаа дуулах болтугай. Улс үндэстнүүд өс хонзонгоо авч ард түмнүүдэд шийтгэл үзүүлэн хаад ноёдыг нь динжээр дөнгөлөн язгууртан захирагч нарыг нь төмөр тушаагаар тушиж мөнхийн эзний номонд бичигдсэн шийтгэлийг тэдэнд оноохоор хоёр талдаа эртээ хурц сэлэн бариад дайран орохдоо тэд мөнхийн эзнийг хоолой мэдэн магтан дуулах болтугай. Түүнд найдвартай үнэнч байсан хүн бүхний хүртэх яруу алдрын дээд нь энэ болоё. Мөнхийн эзнийг магтцгаая. Мөнхийн эзнийг магтахгүй. Мөнхийн эзнийг магтсгой, ариун газартаа оршин буй ертөнцийн эзнийг магтсгой, агуу хүчрхэг түүнийг магтан магтсгой, агуу хүчрхэг газартаа оршин буй түүнийг магтан магтсгой, асар хүчтэй үйл явдлынхын төлөө түүнийг магтсгой, агуу сүрлэг байдлынхын төлөө түүнийг магтсгой, бүрэн дуугаар түүнийг магтсгой, ятга хөгжим, лимп шүрийн аянд түүнийг магтсгой, хиз цохин бүжиг хийж түүнийг магтсгой, чавтас болон үлээвэр хөгжмийн аянд түүнийг магтсгой, цаан зохин түүнийг магтсгой, цуурай ихт цаан зохин түүнийг магтсгой, амьтай биетэй бүхэн мөнхийн эзнийг магтсгой, мөнхийн эзнийг магтан магтсгой.